За сайн байцгаана үзэгчдээ. Тань мэдхүн гайхалтай дэлхий булан маань эхлэж байна. За дахиад л аламсын тухай ярилцъя. Нууцлагдмал амьдралаар амьдардаг түүнийг харна гэдэг маш ховор зүйл. Уугул нутгийн Памир, Кавказ, Гималай, Таншаны нуруугаар гэж эрдэмтэд үздэг боловч дэлхийгээр нэг тархсан. Гэхдээ тун цөөхөн ховор юм. Хойд Америкт түүнийг Бигфут буюу том хөлт гэж нэрлэдэг. Харин индианчууд Sasquatch гэж нэрэддэг. Түүнийг судалдаг маш олон эрдэмтэд байдаг ч тэд ихэнхдээ хүмүүсийн аман яриа үндэслэн судалгаагаа үргэлжлүүлдэг. Харин тэр Sasquatchтай нүүр тулсан хүн бол Loosnik. 2 метрээс өндөр биетэй, мөрөн хүнийхээс өргөн, түнтгэр, дух цаан суусан нүд, ялгүй сартгар өргөн хамартай. Түүний хацар нь хонхойсон чихнэ хүний шиг мөртлөө том дүгрэг нүдтэй. Гэхдээ хүнийхээс илүү том. Доод өрөө нурагшаага илүү гарсан бөгөөд уруул нь товайсан. Урд талын шүд нь адууных шиг. Нүд нь хар, ус нь хар. 30 орчим сантиметрийн урттай. За энэ биенийх нь усны уртыг хэлж байгаа юм шиг байна. Мөрөн дээгүүрээ сэрвисэн хамар болон шихнээс бусад нүүр хэсэг нь богинохон үсээр хучигдсан. Гар нь өвдөгнөөсөө доош гарын саруун том хуруун 14 см орчим урттай. Хуруунуудын үе нь ялгүй товойсон сүүлгүй тэрээр мөн бүдүүн дунд чөмөгтэй ба шилбнээсээ богинохон аж. Тэр хөлөө хол хол 50 чигээрээ явдаг. Хөлийн тавхааны урт нь 30 гаруй см урттай, өргөн нь 15 см орчим. Хумсан тэгшхэн эргчэн байсан гэж Полузник тэмдэглэжээ. Түүний талаар хамгийн тодорхой мэдээлэл энэ аж. Далай нохог нэг гартаа хөнхөн өргөчих чадалтай энэ авраг биет нь хизээч олуула явж харагдаагүй байх юм. Дандаа ганцаараа явдаг байна. Мөн Биков хэмээх ирэлчин нэгэн алц илүүд газарт цасны хүнийг урцыг олсон байдаг. Тэр ч мөн адил тэрхүү амьтантай нүүр тулсан хүн юм. Тэрээр түүнийг дагаж явж байгаад амьдрдаг урцыг нь олсон. Энэ нь криптозоологчдод түүний талаарх судалгааны ажилд маш том баримт болох газар юм. Харин саваагүй аялагчид болоод зуулчдын буруутай үйл ажиллагаанаас энэ хүү баримт устж үгүй болох магадлал өндөр байна. Эрдэмтэд түүнийг 2 сая жилийн өмнө амьдарч байсан гигантопитик сармагчингийн нэг гэж үзэж байгаа ч тэрхүү хүнд өрст эртний сармагчингууд 1000 жилийн өмнө сүнсэн шүү дээ. За энэ манай өмнөх подкаст дугаар дээр Хүчин эзэн өнгөрөөс гэсэн нэртэй тэн дээр ярьж байсан Оронгтанг сармагчингийн эртний үг сармагчин байгаа. А гэхдээ энэ сармагчингуудтай хамт амьдарч байсан агуу том панда нь Хятадын зарим нутагт одоо ч амьдарсаар байгаа тул зарим нэг агуу том сармагчингууд нь амьд үлдсэн байж болох юм хэмээн үзэж байна. Бигфут, Sasquatch, ET, Tunijuk хэмээн газар газар өөр өөрөөр нэрлэгддэг энэ хүн цасны хүнтэй манай албас холбоотой болов уу? Эсвэл үгүй юу? Мерсер тайлагдаад байгаа түүний талаарх таавар таамаглан түүнийг мэдхэд тус төхөн болох байж магад юм. Түүн тайлагдчихгүй маш олон нууц байгаа. За ингээд Монголд хэсэг бүлэг эрдэмтэд түүний мөрийг олж харсан тухай тэмдэглэл толилуулъя. Нэгэн таламсын тухай өгүүлж байгаа болохоор цасны хүн буюу хөнгөрөөс гэж нэрссэн амтны тухай судлаач Бэдаш Цэрэнгийн өгүүлсэн яриаг хүргэж байна. Хүн элдв сонин адал явдал байгалийн үзэгдэл тохиолдохыг алиг дэр гэхдээ сургаалтай ч юм уу эсвэл шинжлэх ухаанд чухал хэрэгтэй санаанд оромгүй тохиолдол таарч түүний ул мөрөөр сонирхогч судлаач нар томоохон нээлт хийснийг бид мэдэх билээ. Үүнтэй нэгэн адил 1996 оны хавар бид хачин сонин мөртөө очирсан юм. Тэр жил геологийн нэгийг харьцах 50,000-ын харьцаатай зураглалын ажил хийхээр Ховд аймгийн Үйнч сумын нутаг Үйнч нүцгэний голуудын бэлчир дээр манай зураглаачийн анги буулаа. Тэр үед нутгийн айлууд нүгэд ойр хавьд ил хул болсон байна. Буудлаад хэд хонлоо. Эхлээд ус үерлээгүй үед Үйнчийн голын баруун талд эрстэн чимийн газрын зургийг хийж амжуулв.
Олон ирснээс дэрстэн аманд бяцхан газар үлдчихдэг юм байна. Үүнч голын зүүн талын ба нүцгэн голын орчмын ажлыг хийж дуусгахын тулд усны үер хүлээх хэрэгтэй боллоо. Хүлээвэл цаг хугацаа алдах тул бид усны түвшинг байнга хэмжинэ. 1996 оны 5-р сарын 25-ны өглөө босоод ажиглавал гол гаталч болох боломжтой харагдав. Энэ байдлаа нөхдөдөө хилж маршрут хийхийг санал болгоход зөвшөөрч удахгүй ГАЗ 66 машинаар гол гарч гарам дээр бид хоёулаа үлдв. Надтай хамт техникч, геологч баасан жив байсан юм. Бид хоёр 500 метр яваад ажил эхлэх цэг дээр очиж байлаа. Хадан хисаа байсныг тисэлж зассан замаар бид явж байв. Энэ хэсэг цементчиг цайвар ногоон өнгийн маш нутаг шороо тогтжээ. Уг нутаг шороон дээр илсний төдий зүйл унагсан ч ул мөрөн үлдэхээр тодорхой байна. Энэ нутаг шороо 250 метр үргэлжлэх бөгөөд үнж голын талыг чулуугаар хашлага хийж нураахаас болгоомжлон тогтоосон байх ба голын голдрол замын хашлага хоёрын хооронд хідэн улиас ургажээ. Улиасны дээд хэсэгт очтол хүний нүцгэн хөлийн мөр гарсан байхыг олж харав. Энэ мөр нь зам даган уруудан явж байснаа гинт дээш өгсөн явсан байлаа. Эхлээд бид тоосонгүй хүн явсан байна. Хөл нүцгэн явдаг нь юу вэ гэж ярилцаж явлаа. Хүн амтэнгүй энэ газар ингэж ямар тонин хүн бэ гэж бодоод баасан жавыг харан яагаад хөл нүцгэн явсан бол гэж асуу. Мэдхгүй ойр хавьд машин суусан юм байлгүй дээ гэж тэр хэлв. Хаанаас та хэрв энд ирсэн юм бол биднийг дуудаж сэлбэг асуух ёстой биз дээ. Энд ирчихэд буцаад явчихдаг тийм хүн байх уу гэхэд харнэ гэв. Би алхаан дээр нь зэрэгцүүлж явж үзэхэд миний бүтэн хагас алхам тэр хүний нэг алхамтай тохирч байла. Ингээд энэ бол хүн хар гөрөөс ч юм уу сасны хүн алмас юм уу гэж бодоод уг мөрний хэмжээг авлаа. Хөлний тавгны урт нь 35 см. Хуруу нь 3-3.5 см. Хумсан шовгор бөгөөд хөлийн хунаас нь 1 см зайд 1.2 см гүн шигдсэн байх бөгөөд нэг алхам нь 90 см орчим. Хоёр хөлний тавгтайгаа нийлээд 160 см хэмжээтэй байлаа. Хөлийн тавг нь мүлгэр бололтой. Уг мөр автомашины зам дээр 50 метр газарт ирээд буцсан байх юм. Үнчин гол дэрстэн уулзарт хүрээд эргэж дэрстэн сайр өксөөд 10 гаруй метр явгаад алга боллоо. Гэвч уг мөр нь үлдээсэн хүн дүрст амтан магадгүй алмас нэг газараа байдаггүй бололтой. Ямар ч байсан хүн хар гөрөөс алмас цасны хүн Монголд байдаг нь тодорхой харагдаж байна. Цасны хүн гэж гадаадад нэрсэн алмас харь гаригийн хүн Тэнгэс далайн аймшигтай амьтдын тухай ярьж шүглцсаар байгаад барьж үзэхээс нааш бараг итгэхгүй болсон нь үнэн билээ. Тэгтэл амар мөрний дагуу өргөн удам нутагт хүн дүрстэй амьтны тухай яриаг аль эртнээс ярилцсаар ирсэн байна. 1735 онд Шведийн агуу их байгаль судлаач Карл Ленин эрдэмтдийн дундаас анх удаа цасны хүн алмас бол биологийн тодорхой дүрс гэж хүлээн зөвшөөрсөн. Агуу хүн буюу троглодит гэж нэрлэжээ. Энэ нэр нь шинжлэх ухаанд хадгалагдсан хэвшсэн бөгөөд 1958 онд амьтан судлаач Бернард Хавилиман аламсыг дехантропедис гэж санал гаргаад гавтай юм болоогүй билээ. Газар зүйн байрлал угсаатны зүүн талаар ямар ч холбоогүй уулс үндэстний домок дам ярааны алинтинч аламсыг гадаа төрхийг тун адилхан дүрслэн өгүүлдэг байна. Энэ болохоор дэлхийн бөмбөрцгийн аль нэг хэсэгт байгаа улсууд өөр шашинтай, өөр хилтэй мөртлөө нэг л амтныг дүрслээд байгаа нь гайхширтай. За тэгвэл аламсын тухай эртний Вавилоны Гилгамеш гэдэг туйлсэд анх гэрлэг саглагар үстэй Инкиду гэж дурдсан байдаг. Энэхүү бүтээлийг манай эртний өмнөх 3000 жилийн хавцаа бичснээс хойш 5000 жил болоход нууц нь тайлагдаагүй хിവэр байна. Славианы битүү ой тайгад оршдог зэрлэг хүмүүсийн тухай анх удаа арабын зуулчин Ибн Фадмин 10-р зууны үед бичиж үлдээжээ. Зарим эрдэмтэд Игорийн хорооны дуйлд гардаг амтан болвол
Kiev'in Orsin үед байсан алмас гэж үздэг юм. 16 дугаар зууны үед Орос оронд олон жил болсон Австрийн дипломатч Гербштейн Москва нутгийн тухай тэмдэглэл гэдэг бичвэртэй ойрхон од бүх бие нүстэй амар хүмүүс байдаг хэмээн дурдсан байл. Хэдэн жилийн өмнө Белорусийн нэгэн мужид амар муха дүрстэй хүнч биш сэгсгэр том толгойтой амтин гэвэл илүү дөхөх нэгэн амтны тухай яриа гарчээ. 1967 онд Канадын Петерсон Кимплин нар Калифорний даламсыг кино хайсанд буулгасан боловч тэр нь шинжилгээний хөдөлшгүй нотолгоо болж хараахан чадаагүй юм. Ям Басикийн дурсамж гэдэг Ян Казмирийн 1648-аас 1668 онд амьдарч байсан ордны хашаанд 13 настай хүн баавгай байсан бөгөөд түүнийг Огинский гихч ан хийж явахдаа буудагч нарт их хөнөөл учруулан барьж авсан гэж дурдсан маш сонин баримт бий. Ян Пасик төлийн бодиттой зүйлийг дэлгэрэнгүй тоочин бичсэн нь хааны нэр хүндэд харшиж болох тийм толгойтой халтай юмыг санаанаасаа цохиож яавч таарахгүй гэж үзэх үндэслэлтэй юм. Тэр бичгтээ энэ үед хааны хатан түүнд лирийн шүүс өгөхөд тэр маш хурдан авч балгаад тамшаалснаа бүгдийг нь гар руу төргөн хайж орхив. Хатан ямар нэгэн юм Францаар хэлэхэд хаан бүр ч их хөөрлөө. Людовик үлэмж хилэгнэн ширээнээсээ холдон явлаа. Хаан хатныхаа ингэж хараал хүл болсныг үл хайхран бид бүгдэд сархад уулгаж хишиг хүртээлээ гэж бичжээ. Энэ үнэхэр сонин бичвэр юм аа. Хааны хатан ямар амтнд лирийн шүүс өгсөн юм бол тэгвэл энэ бичвэрээс үзэхэд хаан хатан хоёр бусад хүмүүсийн хамтаар найрын ширээнд цасны хүн буюу алмастай зэрэгцэн суусан байж таархна. Людовик хааны гэр бүл хөнгөрөөс гэртээ тижэж байсан юм болов уу? Тэгэд тэд нар түүнийг хүн баавгаа гэж нэрлээд байгаа шүү дээ. За ингээд л нэг жижигхэн түүхэн баримт тэмдэглэлээс маш олон асуултын тэмдэг урган гарч ирнэ. Сонирхолтой юм. Дашрамт хэлэхэд литэвд хүн баавгаа хоёрын дурлалын үр байдаг гэж дээр үед хатуу итгэсэн хүмүүс олон байсан гэдэг юм. Та нар боддоо баавгай хүн хоёрын дундаас гарсан алмас. Үгүй үгүй үгүй. Тийм байх ёсгүй. Хэрвээ цасны хүн гэж байдаг бол биеэ даасан төрөл зүйлийн хүн төрлөختний зэрлэг сатан төрөл гэж бодож байна. За ингээд энэ удаагийнхаа дугаарыг өндөрлөе. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчдээ.